Чамайг дурсаад инээдэлээд чамайг үгүй. Өө за. За. Хэнийг өгүүлээд байгаа юм? А? Чимээ. Хүй. Хэнийг өгүүлээд байгаа юм бэ? А? Нэгсээ бодоо сууж байгаа юм уу чи? Хара дурсан ядууцах хүсэмэ. Тэ болдоо. Энэ юу гэсэн бэ? Уулзахгүй байж байж байгаа дуулцахаар нэг ийм нөө за. Яха код гаргаад. Гаргаад өгөөдхөө зүгээр. Одоо бүр байтлаасан. Үгүй болдоо. Дэлгэцэн дээр миний зургийг тавьсан байсан чи яасан юм бол? Хүн зүв зүгээр байж хахад ингээд чи өөрөө ингээд эхлээд байдаг байхгүй юу? Аа? Чи юм байхгүй юу? Би харнаа заяа. Чамайг хэвээр харнаа заяа. Заяа. Хоёул салъя. Салъя болтоо. Тий. Салъя. Чи ямар ядаргаатай юм бэ? Одоо тгий салъя буу. Тайрч. Би салъя гэдэг үгийг чам чин сэтгэлээсээ хэлдэг байхгүй юу? За яах вэ? Эмэгтэй хүний гомдоос өөдөлтгүй юм гэлээ. За харнаа чам. Заяа. Харнаа. Айлын нөхрүүд найз охиндоо гой гой үнэтэй юмнууд авч өгдөг л гэж. Чимээч найз охиндоо алмаазан бүгж авч өгсөн бэлээ. Тэгээ бас гоё ямар нэртэй гэлээ нэг брендийн цүнхч бас авч өгсөн бэлээ. Байна гэж хүсээрээ. Чи тэгэхээр надаа ерөөсөө юм авч өгдөггүй, ерөөсөө чи надтай гадуур гардаггүй, ерөөсөө чи надтай гадуур кино үздэггүй, хоолнд ордоггүй. Надаа ерөөсөө цаг зав гаргадаггүй. Тэгээ ажилласаа тарж ирээд зүгээр хорхирал унтаад өчтдөг. Би гэртээ ганцаараа ингэ байж хаа чи намайг хамгийн сүүлд хизээ чи надад хайртай гэж хэллээ. Одоо 6 сарын 14-нд тэр Digital Quiz MC Collection татаар 3 охин гээд тэд нар чинь бөөндөө нийлээд one stage гээд тоглолт хийх гэж байна. Тэгэхэд чи намайг тэрийг үзүүлчих болно ш. Shopee минээр хамаг тасалбар нь 6 сарын 9-нд дуусна гэж хэлээ. Тэрнээс өмнө чи зохицуул л та. Би бас VIP-нээс үзмээр байна. Найзуудтайгаа цуг үзмээр байна. Ойрд ерөөсөн найзуудтайгаа ч уулзаагүй чамтай танилцсанаас хойшоо. Чи дандаа намайг ингээд үл тоодог үсттэй. Тэгээд тэр тоглолтын дээр бас гоё юм өмсөж очимоор байна. Дандаа чип хоёрын танилцчихад хит болж исэн 60 гаруй дуу тэр бүх хамтлаг нийлээд one stage гэж тоглолт хийх гэж байна. Хоёулаа гоё тэр танилцчихсан үеэ дурсаад хит дуунуудыг очиж сонсъё л доо. Чи ингээд надад цаг гаргаж болно ш.